Ёстой гоё юм байна. Уул хадаар явж ирээд бууж ирээд. Солонгосын бас нэг гоё зүйл байна. Чөлөөт цагаа өнгөрөөх газар цэцэрлэг хүрээлэн ихтэй. Тэгээ ард иргэдээ чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүл, агаар салхинд алах, уул хаданд авир гээд улсаас нь тэгээд ийм гоё хаа сайгүй ерөнхийдөө ингээд ийм шатын нүрэл хийгээд өгсөн. Тэгээ Солонгос ер нь хаа ч ийм шатыг ингээд харах боломжтой. Алд ард иргэдээ боддог улсаа гэсэн сэтгэлтэй улс төрчидтэй төр засагтай улс орон дээр ийм л байдгийн байна даа. Яг вэ яг тэгээд эндээс бас Солонгос улс их юм ойлгож, их юм суралцж байна даа. Тэгээд энд нь хараа бас ийм гоё юм байна шүү дээ. Бас энийг бас туршиж үзье дээ. Ёстой гоё юм байна. Уул хадаар явж ирээд бууж ирээд хувцас хунар гутлынхаа шороо тоосыг энэгээр сайхан үлээлгэчихдэг ийм машин шиг машинтай байна. Аа за гоё юм аа, гоё гоё. Манай улс наад зах нэг ийм юмтай болоосоо тий..